Эрүүл байна уу, эм цам байна. Электронны тамхиг сүүлийн жилүүдэд бол одоо өсвөр насныхан залуучуудад одоо хэрэглэх нь нэмэгдэж байна. Дэлхийн эрүүл мэндийн одоо тоон мэдээллээр бол сүүлийн жилүүдэд бол огцом нэмэгдсэн нь бол ажиглагдсан. Электронны тамхины талаар одоо урт хугацааны судалгаа, хэдүүл нь одоо энэлцүүн томон когор судалгаа хараахан гараагүй бол зарим нэг зүйлүүд нь одоо тодорхой болсон байна. Тухайлбал зүрх судасны эргэтэн тогтолцоонд хүндрэл болох одоо тархин цус харвах, зүрхний шигдээс, одоо даралт гэсэлтийн хүндрэлийг бол электрон тамхины хэрэглээ бол нэмэгдүүлж байгаа нь бол ажиглагдаж байна. Тухайлбал электрон тамхиг хэрэглэснээр одоо никотины үйлчилгээ бусад одоо зүйлүүдийн нөлөөгөөр систол болон дайслын даралт огцом нэмэгдэх, судасны үе хатан чанар буурч одоо склероз болж хатуурах, зүрхний цогцолтын тоо нэмэгдэх. Эдгээр нь одоо тархин цус харвах эмгэг, зүрхний шигдээс, бусад одоо судасны гаралт эмгэгүүдийн хүндрэлийг бол нэмэгдүүлж байна гэсэн зүйл ажиглагдсан байна.